За сайн байцгаана уу? За өнөөдрийн уншлага эхлэх гэж байна. За энэ удаагийн уншлагаар юу үзэх вэ гэхээр те танд ойрын үед юу тохиолдох вэ гэсэн сэдвтэй. За ийм уншлага хийх гэж байна. За сонголтын 3 хөзрийг сонгоод тавьсан байна. За тэгээд та мэдрэмжээрээ те зураглалаар нь юугаар нь сонгож болно. Хамгийн их татагдж байгаа хөзрөө сонгоорой. За сонгоцсон байх. Тэ? 3 бас тийм гоё байгаль дэлхий зөгийтэй, гоё ургаж байгаа цэцэгтэй, за борооны тусалтай хэл гоё хөзрүүдийг сонгож тавьсан байгаа гэж бодож байгаа. За тэгээ сонголтоо зөв хийсэн байгаасай гэж найдая. За уншлагатаа оръё. За өнөөдөр бол ихэнх нь ерөөсөө таравт хөзөр баг байхгүй. Нэг 2 3 хүн таравт хөзрийг нэмэлтээр авна. Ер нь Oracle message card-уудаас мессеж авч хүрэх гэж байна гэсэн үг шүү. За нэгдүгээр группийн Honmono jibun ga hiki yoseru. Жинхэнэ өөрийгөө одоо ингэж дуудаж ингэх юм уу те? Жинхэнэ өөртөөгөө одоо нүүр тулах цагийг хэлээд байна л да тийм. Яг өөрийнхөөрөө байхыг илэрхийлж байгаа өдрөө гэсэн үг. За энийг мессежүүдийг бол дараа нь юугаар одоо сонголтын хөзрийн мессежийг сүлд нь хөргөчнө. За эхний хөзөр wealthy man гэдэг. За танд одоо ойрын хугацаанд яг юу тохиолдох вэ гэхээр танд ойрын хугацаанд wealthy man буюу энэ бол танд хин нэгэн ашигтай хүн таны амьдралд одоо орж ирж байна гэсэн санааг илэрхийлээд байгаа шүү. Ашигтай хин нэгэн. Айгу тийм боломжтой мөнгө санхүүгийн буюу одоо эрх мэдлийн боломжтой танд ямар нэгэн шинэ боломжийг өгөх одоо үүд хаалгыг нээж өгөх шал өөр төрлийн хүн магадгүй таны амьдралд өмнө за яг байсан ч гэж болно те. Тэгвэл яг ойрын үе дахиад одоо тийм хүн таны амьдралд шинээр орж ирж байна гэсэн санаа. Энэ хүн бол мөнгөтэй, эрх мэдэлтэй, боломжтой, за туршлагатай, тэгээд өөртөө асар их итгэлтэй гэсэн амьдралын нэлээд гоё туршлага боломжийг хөрөмтлүүлчихсэн хүн. За энэ хүн таны амьдралд одоо тий шинэ үүд хаалгыг нээж өгөхөөр таны амьдралд орж ирж байна. Тийм шинээр орж ирж байна. За энэ хөзрөөс бол яг тийм л одоо мэдрэмж мэдэрч юм тий. Энэ хүн магадгүй нэлээд мөнгө санхүүгийн одоо тэр нэг банкны ч юм уу одоо тий ер нь эрх мэдэл бүхий их тийм гоё хүн одоо таны амьдралд шинээр орж ирээд байна гэж хэлмээр байна тий. Хэлэхээр байна тий. Орж ирэхээр байна гэх. За life is gift гэдэг. За life is gift. Амьдрал бол бэлэг гэсэн үг тийм ээ. Амьдрал бол бэлэг гэсэн энэ гоё картаар одоо бас танд одоогийн амьдралд чинь одоо ойр тохиолдоогүй ч гэх юм уу одоо яг нэрэлд нэг бэлэг авцсан юм шиг санагтахаар тийм гоё хүн таны амьдралд гоё цаг хугацаанд бас ирж байна гэсэн үг тийм. Одоо амьдралд таны цаг хугацаа ирсэн гэсэн үг. Удахгүй таны амьдралд тийм бүх юм гоё гэрэл гэгээтэй өнгөлөг одоо энэ хичнээн энэ харанхуй ойгоос ч гэсэн гоё сайн сайхныг харах одоо тийм боломжтой амьдрал магадгүй одоо ингээд нэг тийм нийтээр нэг тийм мөнгө санхүүгийн байдал тийм сайхан биш үү шүү дээ. Гэхдээ энэ дунд бас сайн яваа сайхан байгаа хүмүүс бас байж л байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо таны ээлж нь ирж байна. Танд одоо илүү боломж, илүү сайн сайхан бүхэн таны одоо энэ цаг хугацаанд ирж байна гэдгийг хэлэх гээд байгаа санаа. За энэ картаар бол одоо тэрийг илэрхийлж байна гэсэн үг тийм. Тиймээс тийм одоо энэ боломжийг ашиглан хамгийн гол нь бас энэ дээр давхар хэлэх гээд байгаа санаа юу гэхээр өөртөө үнэнч байж өөрийнхөөрөө байж гэж байгаа шүү тийм. Хин нэгэнд одоо ийм мөнгөтэй төгрөгтэй амьдралдаа боломжтой одоо тийм хүн орж ирж исэн ч гэсэн одоо
эцсийн бүлэгт нь өөртөө үнэнч байж энэ хүн туслах л ёстой. Чиний амьдралд ирж байгаа хүн бол одоо нэг долдгоноогүй, бэлдганаагүй хамаагүй заяа мөнгөтэй, төгрөгтэй, ажилтай, байр суурьтай. Тийм байлаа гэд тэрэн дээр нь гол ач холбогдол өгөх биш. Таны цаг хугацаанд угаасаа ирэх ёстой хүн ирж байгаа учраас та энэ боломжийг ашиглаад өөртөө үнэнжөөж өөрийнхөө ирээдүйн төлөө одоо энэ цаг үеийг ашиглаарай гэсэн тийм ямар нэгэн илүүдэл чимэг саад одоо өөрөөсөө өөр царай гэсэн үг шүү дээ. Ер нь бол тийм бүхнийг холдуулах ёстой гэдгийг бас хэлээд байгаа юм тийм. Нэгсэн доо маскыг хуулж авч хайж өөрийнхөө тийм магадгүй хин нэгэн ийм хүмүүст эрх мэдэл бүхэн ийм хүмүүст таалагдахын төлөө ч юм уу одоо хичээхийн төлөө ч юм уу хүмүүс ч одоо тий одоо яг энэ цаг үе нийгэм бол угаасаа тийм л байгаа л да. Гэхдээ яг юу хэлэх гээд байна гэхээр өөртөө үнэнч байсан ч энэ хүн эсрэгээр харин тийм царайг чинь үнэлэх хүн орж ирж ин гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Одоо нэг долдог бэлдэг цанг биш. Энэ өндөрлөгт гарцсан хүнд яг юу үнэнч вэ? Хүн болгон долдгондог бэлдгандаг байгаа шүү дээ. Ер нь бол гэхдээ яг юу хэлэх гээд байна гэхээр энэ хүмүүс харин үнэнч өөрийнхөө хүсэлд үнэнч өөртөө үнэнч яг өөр дөрөө байгаа хин нэгэн илүү анхаарлыг татж илүү туслах одоо илүү боломжийг өгөх ийм хүн таны амьдралд орж ирэх гээд байна гэсэн үгийг хэлээд байгаа. Тэгэхээр худлаа ч юм уу жоохон тийм илүүдэл чимэг одоо гоёо одоо юу гэдгийг тэр бүхнийг одоо нэгсэндээ авч хаяад одоо үнэн нүүр царайгаараа одоо байх цагийг илэрхийлж шүү. За хэрв тэх юм бол бас таны амьдралд энэ гоё боломжууд орж ирэх гээд байна гэдгийг хэлээд байна гэсэн үг шүү дээ. За нэгсэндээ азтай цаг үе чинь ирж гин гэсэн үг тийм. Энэ цаг үеийн тийм азтай цаг үе. За journey гэдэг. За дараа нь энэ карт гарсан байна. Journey. Journey болохоор тийм ер нь бол тийм аяллыг илэрхийлсэн карт. Магадгүй та энэ хүнээс боломж олгоод эсвэл боломж аваад одоо ямар нэгэн шинэ бизнесийн өнөөдрийг хүртэл хэрэгжүүлж чадахгүй байсан. За санаа нь байгаад ингээд нэг бас нэг боломж нь болохгүй байсан бол энэ хүн ч юм уу эсвэл танд энэ өөртөө үнэнч байснараа өнөөдөр тэр яг өөрийнхөө зорилгын төлөө те аялалд гарах. Магадгүй ажил бизнес байсан бол одоо нэг энэ вагоноор одоо явах нь байна л да. Хилийн дээс алхаад хаашаа ч юм те эсвэл хилийн дээс алхдаггүй махэд за Монгол дотор бас байж болно шүү дээ. Тэгэхдээ ер нь нэг өөрийнхөө зорилгыг биелүүлэхийн төлөө танд одоо тийм хөдлөх боломж олдох гэдэг нь шинэ эхлэл ирэх гээд байна гэсэн үг. Удаан бодож боловсруулсан хүсэл мөрөөдөл зорилгынхаа төлөө үйл хөдлөл авч эхлэл нь ирээд байна. Энэ бол бэлэг шиг танд ирж байна гэж хэлэх гээд байна. Магадгүй зарим хүмүүс за би гадагшаага яваад энэ ерөнхийдөө үйл хөдөлгөөнийг хэлгээд байгаа. Бага газараас хаана нэг тийшээ явахыг хаана нэг тийшээ. Зарим нь суралцахаар явж иж болно те гадаад орн руу вагон биш юм ахад онгоцон цуугаад ингээд суралцахаар явж иж болно гэсэн үг. За тэгэхээр танд шинэ эхлэл, шинэ боломж, за бүр амьдралаа тэр чигээр нь өөрчлөх шинэ эхлэлийн шинэ дохио ирж байна. Тун удахгүй танд бэлэг шиг ирэх гээд байна гэсэн санаа шүү дээ. Хуучин бүхнийг одоо холдох явах үедээ орхиж тийм бүхэл бүтэн амьдралаа өөрчлөх чиг боломж байж бол магадгүй сургуулаа төгсөөд өнөөдөр Монголдо сураад байж ийснэ одоо гадаад руу яваад сураад магадгүй тэндээ ингээд бүр амьдралынхаа бүр тийм шинэ эхлэлийг тавих тийм одоо боломжууд нэрэд байна гэсэн үг байхгүй юу? Зарим хүмүүс гадаад руу явж ажиллаж амьдарч удаан хугацаагаар суурьшаар за зарим нь бүр хөдөө орон нутг руу ч байж болно шүү дээ. Энэ ерөөсөө л ямар нэгэн үйл хөдлөлийг илэрхийлж байгаа карт шүү гэж хэлмээр байна тийм. За дараагийн хөзрөөр B гэдэг нэг хөзрөө унгачлаа. За B энэ хөзөр чинь өөрөө тийм үндсэн сонголтын чинь энэ хөзөр наас хөзрөө авах би. Аашаа онцоо. За тэр сонголтын хөзөр байхгүй. Таны сонголтын хөзөр B зөвье гэсэн үг тийм. За энэ болохоор айгуу чухал мессежийг танд өгöd. Та нэгсэндээ таны энерги байгаа учраас та энэ хөзрийг сонгосон байгаа мэдээж тийм. За энэ хөзөр тийм чи өөрөөрөө байвал яг нөгөө нэг түрүүний энэ дээр ахиж гарч ирж байгаа байхгүй. Нэгсэндээ хоёрын хөзрөөр life is gift энэ хоёроор
энэ хоёр мессеж картаар яг хоёулын дээр нь юуг илэрхийлэх гээд байна гэхээр хэрв чи өөрөөрөө байвал, өөр дээрээ байвал тий баггүй байвал яг өөртөө тохирсон зөв хүмүүстэй уулзрна. Энэ үзэр тий зөв хүмүүстэй уулзрна, зөв цагтаа уулзрна, зөв боломж чамд ирнэ гэдэг байгаа байхгүй юу? Яг өөр дээр хэрэг оршиж байж чадвал ямар нэгэн тийм одоо тийм хуурамч дүр төрх царай бол одоо хэрэггүй. Яг тийм тэгэх ёстой цаг чинь биш ээ гэдгийг хэлээд байгаа. Яг жинхэнэ чи юу хүсэж байна те? Яг жинхэнэ одоо чиний жинхэнэ те одоо бодит одоо пейс чинь яг юу юм те? Яг тийм дээр л одоо орших байхыг хэлээд байна л да. Тэгээ жинхэнэ өөрийнхөө хүслийг даг. Жинхэнэ өөрийнхөө зорилгын төлөө хөдөл. Жинхэнэ өөрийнхөө одоо энэ амьдралаас өгж байгаа бэлгийг авахын төлөө одоо нэгнийгсэндээ яг өөрөөрөө үнэхээр хүсээгүй юм дээр энэ амьдралын бэлгийг аваад явах тий. Амьдрал чамд боломж өгж байгаа учраас өөр дөрөө байгаа жинхэнэ үнэхээр биелүүлэхийг хүсэж байгаа хүслийнхаа төлөө яг байх юм бол зөв цагтаа зөв хүнтэйгээ уулзч зөв боломж гарч ирнэ гэдгийг. Ерөөсөө яг тэгж хэлж байгаа шүү танд тий. За тийм болохоор яг энэ нэлээд ийм чухал мессеж учраас та бас гоё хүлээж аваад хэргийг нь гаргуул бас их хэрэгтэй байна л гэж хэлэх гээд байна л да тийм. Бас нэг үзэр үнцэн л юм байна да. 2-3 үзэр унасан. За энэ Lily цэцэг буюу тийм энэ old age настай хүмүүс байна тийм. За настай хүмүүс яг юу хэлээд байна гэхээр таны амьдралд яг хүснээр чинь болохгүй саяхан болтол жаахан хэцүү байгаад байсан байж магадгүй. Гэхдээ энэ настай хүмүүс юу нэ бүхэл бүтэн нэг үе амьдралд нэлээд дадлах туршлага суугаад за тэгээд одоо энэ өндөр насыг одоо хүрсэн тэндээ одоо нэгсэндээ амар тайван аз жаргалтай нэг тийм амьдралд бол үзэхээ үзчихлаа да гэдэг нэг юм гоё сэтгэл хангалуун байгаа шүү дээ. За гэтэл таны нас ямар настай байх нь юусаа хамаагүйгээр яг юу хэлэх гээд байна гэхээр таны амьдралын нэг цикл дуусч байна. Өнөөдрийг хүртэл магадгүй юм бүхэн хүсснээр чинь болохгүй нэг л болж өгөхгүй байсан бол одоо бол тэр цикл нь дуусч байгааг илэрхийлж байгаа байхгүй юу? За бас нэг үзэр унгацсан байгаа ташгүй наа. Энд тийм бай. Сандалтаар унгаач харахгүй дутуу авсан байна. За тийм байна. Энд нэг үзэр те. Энэ хоёр үзэр бүр айгүй хүчтэй мессеж өгж байгаа. Тийм. Яг юу хэлэх гээд байна? Нэгсэндээ эн чинь одоо бас нэг юу гадтай те нөгөө энийг ч одоо кросс гэсэн тий. Монголоор юу гэж хэлэхээ мэдэхгүй байна тий. Энэ загалмай юу гэдэг лээ. Тиймэрхүү утгатай байх шүү тий. За энэ ч гэсэн адилхан шүү дээ. Нэгэн үеийн төгсгөлийг, нэг амьдралын төгсгөлийг нэг цаг үе дуусч байгааг илэрхийлж байгаа. Одоо шин цаг үе гэж хэлээд байгаа байхгүй. Өнөөдрийг хүртэл ямар байсан чи ерөөсөө хамаагүйгээр дараагийн ерөөсөө хүний амьдрал чим циклээр явдаг байхгүй юу? Амьдралд одоо хэдэн үеийн цикл байдгийг тийм тэр нэг цикл дуусгаад дараагийн үе эхэлдэг. Нэг цикл дуусгаад дараагийн үе эхэлдэг. За тэр нь зүгээр энгийн бодит байдлаар ойлгох юм бол бага нас дуусаад тийм өсвөр нас эхэлдэг. Өсвөр нас дуусаад залуу нас. За залуу насын дараа эдэр нас. За гих жишээгээр явдаг шиг яг хүний амьдрал яг л ингээд нэг циклээр ингээд явдаг. Тэгэхээр таны энэ цаг мөч одоо ер нь тун дуусч байгааг илэрхийлээд байгаа байхгүй юу? Одоо хүртэлх цаг өгч. Одоо нас шинэ юм ирээд байна гэдгийг бүр 2-2 хөзрөөр дахиж гаргаж ирээд байна тийм. Магадгүй танд энэ жоохон сэтгэлзэн хувьд те өөр дөрөө байх ямар ч боломжгүй дандаа нэг баг зөөж нэг хүнтэй худлаа хуурамч харьцахгүй бол нэг тийм энэ нэг юм чинь өөрөө нэг болж өгөхгүй нэг ингээд байсан бол одоо бол тех шаардлагагүй гэдэг нэгдүгürt хэлээд байна. Хоёрдугаарт өөрийнхөө жинхэнэ хүсэл мөрөөдөл хин нэгэнд таалагдж тэр хүний хүснийг хийхгүй болохгүй байгаад байсан бол одоо бол жинхэнэ өөрийнхөө хүслээр бүх юм хийх цаг үеийн нэрчлээ гэдгийг бүр 3-4 картаар танд айгүй гоё тийм нэгсэнтэй маш чухал цаг үе ирж байна л гэж хэлэх гээд байна л да тийм. Бүр маш чухал цаг үе. Энэ боломжийг л одоо ёстой бэлгийг яах ёстой вэ? Хүн хүлээж аваад ашиглах ёстой шүү дээ тийм. Хуучинтайгаа зуралдаад эргээд нөгөө өнгөрсөндөө үлдчихвэ. Тэгвэл бүхэл бүтэн үе ахаад ингээд нэгсэндээ
Дими нөгөө нэг яах гээд юугаа ч өөрчилж чадахгүй болох гээд байна шүү гэдгийг. За дараагийн үзэр те энэ хоёр үзэр. Turning in. Одоо нэгс дасаах цаг нь хэлсэн гэсэн. Turn off биш, ундраах биш те. Өөрийгөө асаах цаг нь. Power on, turning in гэд өөрийгөө асаах цаг нь. Үндсэн хөзрийн нийт мессежүүд танд айгүй чухал цаг үе ирж байгааг. За, хоёр дахь гар энэ understanding гэдэг тий, understanding. Одоо ойлгож ийн, хувьсралж ийн гэсэн үг шүү дээ. Та ер нь нэг л юм буруу байгаад байгаа, нэг л юм биш байгаад байгааг угаасаа ойлгож байгаа. Мэдээж хүн энэ амьдралын энэ циклийг туулаад явж байхдаа бүхнийг ойлгож байгаа. Гэхдээ одоо яг таны нөгөө хүсэжсэн турнингийн одоо нэг өөр дөөрэ байх одоо бүх юмыг шинээр хэлүүл асаах тий. Өөрийгөө асаа гэдэг нь шүү дээ. Өөрийгөө асаа. Бүх юмыг ойлгож ин танд нэг өсөндөө тусламжийн гар ирлээ гэдэг шиг таныг одоо энэ байгаа энэ нэг торноос чинь суллах өөр дөрөө оршиход туслах эрхчлөөтэй бусад нь бас таныг одоо нэгсэндээ аврахаар ирж гинэ гэдэг аахгүй юу. Тэгэхээр энэ араа дотооддоо ягаад ухамсарлаад ерөөсөө дотроосоо юу хүсэж байгааг ойлгож ухамсарлаад ер нь ойлгоцсон байгаад байгаа ах тийм. Understanding гэдэг чинь ойлгож яана гэсэн үг учраас тийм. Ер нь ойлгоод байгаа гэсэн үг гэж бодож байна тийм. Энэ талаараа огт бодоогүй хүн дээр ийм хөзрүүд сонгохчгүй байх. За юу яахчгүй байх тийм. Ийм мессежүүд ирэхчгүй байх. Тэгэхээр таны тухайд бол ер нь ойлгосон одоо харин нөгөө алтан боломжийг шүүрээд аваарай гэдэг шиг танд бол одоо яг л тийм цаг үе нэрэдэн шүү гэдгийг үзрүүд маань хэлэх гээд байна та тийм. За магадгүй та одоо өнгөрсөн цаг хугацаанд те одоо нэг тийм тавьж явуулж чадахгүй байсан өөрийгөө чөлөөлж чадахгүй байсан магадгүй өнгөрсөнд одоо хайны жил нөхөр эсвэл бүр ихнэр эсвэл одоо юу гэдэг өөрийн аав ээж эцэгхийн орон гэр тий. За тэгэл ерөөсөө нэг тийм чөлөөлж өөрийгөө гаргаж явж чадахгүй байсан газраас ч л одоо нэгсэндээ одоо таныг нэгсэндээ сууг татахаар ингээд өрөөдөрж ийна гэсэн үг шүү. Тэгэхээр танд угаасаа ийм ухаарл ирнэ тий. Ухаарл нь бол угаасаа ирнэ. Яагаад гэвэл танд энэ өвгдээдсүүдийн энэ олон пэйсүүдийг харж байгаа үстэй тий. Эдгээр дандаа таны харсан даасан тэнгэрс өвгд эзүүд аахгүй юу. Энэ дээр ч гэсэн тэд нэр тусламжийн гараа сунгаад ирж гинэ гэсэн санаа аахгүй юу. Тэгэхээр танд тий ийм олон хүчтэй одоо нэгсэнтэй чиглүүлэгч байхад өнөөдөр ч гэсэн энэ мессежийг олж сонсож байгаа нь бас нэлээд учиртай л байх. За учиртай л болоод сонсож байгаа угаасаа тий байх ба штэ. Тийм болохоор чиглүүлэгч байхад та бол үнэхээр бүхнийг бол одоо ухаарна гэсэн үг тийм. Хуучинд тавьж явуулж чадахгүй байсныгаа тавиад явуулах тийм зоригтой болно. За танд яг нэг тийм гоё нэг амьдрал нэг дог гэл нэг за би ер нь ингээл байгаад ээж болохгүй хүн юм биш үү гэдэг дээр тийм бодож исэн байх. Тэгтээ нэгсэндээ гоё шийдвэрээ гаргах цаг үе нь ингээд ирээд байна л гэсэн үг тийм. За хөзрүүдийг ерөнхийдөө одоо энэ Oracle бүгдээрээ Oracle message card-ууд. Энэ Oracle message card-уудыг бүгдийг нь нэгтгээд ингээ хийлгэр тийм танд шинэ боломж. Ашигтай хүн танд амьдралд боломж олгох ашигтай хүн тийм. За бас ингээ хөдөлгөөн өөрчлөлт. За дээрэс нь амьдралын талаар гүн ойлголт гэх юм уу? Хүний амьдрал гэдэг чинь яг юу юм гэд та бодож исэн баха. Ер нь бодсон юм шиг байна тийм. Яг тэгвэл нэгэн цикл дуусчлаа та ийм хэмжээний одоо нэгсэн та нэг амар байгаагүй гэсэн санаа. За гайгүй урсаад явсан ч байж болно. Тэгтэл та нилээ ийм гүн гүнзгий ойлголт ухаарлт хүрцэн. Тийм учраас танд дараагийн шат ирж байгаа байхгүй юу? Дараагийн шат хизээ ирдэг вэ? Яг одоо байгаа левел дээрээ энэ шатн дээрээ ойлгоод ухаарцны дараагийнхан шат ирдэг. Угаасаа хүний амьдралын одоо тэр нэг жаман тэр гэдэг юм уу те нөгөө үйл хувь тавилан хэрв танд ямар нэгэн асуудал дахин тохиолдоод эннээсээ хизэж гарахгүй байгаад байгаа бол та энэ хэмжээгээр ухаараагүй байх гэсэн үг байхгүй. Ухаарсан учраас
танд дараагийн шат ирж байгаа. Ерөөсөө л ялгаан тэр. Тэр айгүй чухал ойлголт. Энийг хизээч хин ч одоо олж сонсож болно. Тэгэхдээ ер нь чи ямарваа нэгэн юм дээр шийдэж чадахгүй гацаад тэгэл нэг хуучинтайгаа зууралдаад ингээд байгаад байгаа бол та яг зөвөр нь ойлгож ухаараагүй байгаа учраас тэрнтэйгээ зууралдаад байгаа шүү л гэсэн санаа. Тэрийг яг зөв зам дээр нь зөвөр ойлгоцсон тохиолдолд нөгөө тусламж ингээд ирдэг. Яг энийг л хэлээд байна. За тэгэхээр таны яг амьдрал дараагийн үе шат руу орж байгаа. Айгүй ийм чухал цаг үед та нэгсэндээ энэ мессежийг олж сонсож байгаа хаа тий. Та хуучин зүйлээсээ хэрв зууралдаад өөрийгөө өөрчлөхөөсөө нэгсэндээ хүнд бол айдас л байдаг байхгүй тий. Айгаад хуучинтайгаа зууралдаад үлдэх юм бол энэ сайхан боломжийг бас алдах боломж байна шүү тий. Алдчих магадлал байна шүү. За тийм учраас та энэ гүн гүнзгий ухаарал эрдсэн хүн бол тэхгүй л болоо гэж бодож найдаж чинь тий. Бүхэл бүтэн цикл солих шаардлагатай цаг үе нэрэд байна л да танд тий. За тэгэд амьдралын чинь айгүй том чухал эргэлтийн цаг үе ирчээд байна тий. Энэ бол танд боломжийг олгож байгаа айгүй чухал цаг үе гэж хэлэх гээд байна. За нэмэлтээр өнөөдөр ер нь яг энэ чухал мессеж учраас одоо нэмэлт уншлах бол хийгээгүй гэсэн санаа. Одоо төлбөртэй нэмэлт уншлах бол хийгээгүй. Зүгээр энэ дэр яг юу хэлэх гээд байна гэхээр нэмэлт 3 ширхэг одоо нэгсэндээ таараа үзрээс мессеж авсан гэсэн үг. Тарот үзрээс 3 ширхэг мессеж карт авсан. За одоо 3 үзрээ багтаахын тулд 3 үзрийг багтаахын тулд ингээ байршуулах юм. Окей. Одоо гоё боллоо. Камерт гоё орж байгаа гэж найдаж байна. Би жоохон зүүмдэд татчихсан байгаамаа. Хажуугаар олон хөзрүүд байгаа учраас айгу тэд нар бүгд орж ирээд байна лээ. За камера нэг шалгачих бүх картууд орж ирж гинүү гэд. Айгу гоё дүүрэн орж ирж байна. За болж байна. За Two of Swords ер нь ингээд тийм мессежүүд айгу гоё ингэж давхцаж байна. Угаасаа давхцах одоо ер нь та зөв энергийг сонгосон бол зөв картаа сонгосон бол угаасаа давхцах учиртай юм л да. Ер нь бол олон картууд нийлээд нэг л юм хэлээд байдаг байхгүй юу. За тэрэн дээр юу гэж юм Two of Wands ахаад энэ ерөөсө сонголтын үеийг хэлээд байгаа. Та хуучиндаа үлдэх үү, шинийг сонгох уу гэдэг. Яг сонголтын үеийг. Энэ бол одоо яг л танаас шалтгааллах цаг үеийг хэлээд байгаа байхгүй юу. За the Emperor үзэр те. Энэ бол бүр эзэн хааны энергитэй хүчтэй одоо тийм нэг хаан хүн одоо жишээ нь тийм ээ. Та энэ амьдралынхаа ер нь бол хаан нь шүү дээ. Та эзэн нь, та хаан нь. Тэгээ хаан хүн яг яадаг вэ? Бүхнийг тийм шийдвэр гаргадаг хүн. Эзэн хүн яадаг вэ? Шийдвэр гаргадаг. Хүчтэй хүн. Хуучинтайгаа зууралдах сул дорой хүн хаан болохгүй. Тийм. Харин та шийдвэр гаргадаг хүчтэй хүн энэ сонголтын энэ айгуу чухал цаг үеийг танд бол илэрхийлээд байна. За тийм болохоор хэрэг та зөв сонгож чадах юм бол та хаан хүний энерги рүү явж байгаа гэсэн үг байхгүй юу? Танд бүр аврагч шиг юм хүн орж ирэх гээд байна амьдралд чинь. Таныг хаан хүн болгох өөрөө хаан судалтай хүн таны амьдралд орж ирэх гээд байгаа байхгүй юу? Тийм болохоор та хуучинтай зууралдаж үлдэх үү? Шинийг сонгох уу гэд яг одоо тэрийг чинь л одоо энэ хөзрөөрөө илэрхийлээд байгаа гэсэн үг. За танд нэг хамгийн эвгүй юм нь энэ дээр байна. Wheel of Fortune хөзөр. Уруу харж гарч ирж байгаа хгүй. Энэ буруу харж. Wheel of Fortune юу хэлдэг вэ? Амьдралын хувь тавилан. Манай монголчууд хэлдгээр бол хувь тавилан. Хувь тавилангийн хүрд гэсэн үг байхгүй юм. Гэтэл энэ буруу харж гарч ирж байгаа. Энэ буруу харж гарч ирж байгаа нь болохоор юу хэлэх гээд байна те? Та нэгсэндээ шийдвэрээ гаргаж чадахгүй одоо нэг дунд нь ингээ алцганаад байгаад байх магадaltaй. Хэрвээ тэх юм бол нэг хуучинтайгаа зуралдаж байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр энэ гоё боломжууд орж ирэхэд та одоо хүлээж авахгүй хуучиндаа үлдчих магадлал танд хамгийн сүүлийн үзэр дээр гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээ энэ цаг үе энэ боломжинд нэгсэндээ
итгэхгүй хуучинтайгаа зууралдаад үлдчихвээ гэдэг одоо танд энэ хөзрөөр одоо зүгээр сануулад анхааруулад хэлчихье да тий. Тийм. Эцсийн бүлэгт сонголт хийх хүн нь та. Энэ бол таны амьдрал тий. Та тэр эзэн хаан шиг байх юм уу? Яг өнөөдрийг хүртэх амьдрсан яг энэ амьдралдаа үлдэх үү гэдэг яг л таны сонголт тий. Энд дээрс бол танд хэрэгтэй цаг үедээ энэ мессеж картыг сонссон байгаасай гэж бодож нэгсэндээ уншлага хөзрийн мэрэг хийдгээ гэсэн үг. Тийм болохоор та энэ мессежийг хэрэг сонсвол тийм ээ мэдээж сонсоод энэ эцэст нь хүртэл энэ велопортын хөзөр дээр ирэх баг. Тэгэнгүүт энэ хөзөр таныг нэгсэндээ өөрийнхөө дотоод та зөрчилдөд байгааг илэрхийлж байгаа. Гадаад танд ирж байгаа энерги өөрийн дотоод хоёр чинь нэгсэндээ энд төрний энэ хүлээж авч чадахгүй ойлгож байгаа хэрнээ үйлдэл хийж чадахгүй байгаад байгаа энэ зөрчлийг илэрхийлээд байгаа байхгүй юу? Хувь тавилангаа зүгээр л одоо ингэдэж штэ бурхад одоо яг яадаг гэж. Нэг сонголтод нь одоо зөв юм, буруу юм одоо юу гэх юм алдаа одоо тийм юмнууд өрөөсөө байдгүй гэсэн үг шүү дээ. Яагаад гэвэл зүгээр л юм тохиолдсон ч бэлэн хүлээгээд авах. Тэгэхэд өөрийнхөө дотоод дуу хоолой зөн совин мэдрэмж тэрийгэ дагаж л амьдрдаг гэсэн үг. Буддын шашны одоо тэр одоо нөгөө бүх юм хоосон чанартай. За бүх юм ерөөсөө ингээд одоо юу гэх нэг одоо цаг хугацаа тий одоо нэг байдаг үстэй нэг би ядуу байсан ч одоо баян байсан ч одоо баян за тэр нь болохоор яг юу гэж нөхөр хэрэг би ядуу байх юм бол надад олон сатаарах юм байхгүй би энэ цаг үе дээр оршоод өөрийгөө илүү хөгжүүлэх надад боломж олдно. Хэрэг би баян байх юм бол буйны үрийг тарж олон хүмүүсийг одоо сэрэхэд туслана гэдэг шиг аль нь ч байсан нэгсэндээ зөв гэж байхгүй буруу гэж байхгүй. Гэхдээ харин таны сонголтоос шалтгаалж одоо амьдралд өөрөө хаана байр сууриа тогтоож явах вэ гэдэг нэгсэндээ шийдэгдчихэд байгаа гэсэн үг. За тийм болохоор танд эдгээр мессеж картуудаар их чухал мессежүүд ирлээ гэж би бол бодмоо. Тийм надад тийм хэрвээ ийм мессеж би энийг сонгож сонссон бол их л тийм чухал мессежүүд байна л гэж одоо бодох гээд байна тийм. За ингээд таны өнөөдрийн сонгосон одоо нэгдүгээр группийн уншлагыг сонгож сонссон танд тийм баярлалаа тийм. Уул нь урагшлахыг sorry нэг дуусгаж исэн хэрнээ тий ахаад үргэлжилчлээ ахаад хэлмээр санагдана. Урагшлахыг бол хүсэж байгаа хүн байгаа даа. Тэгэхдээ яг үйлдэл дээрээ ирэхээр хөдөлж чадахгүй яг магадгүй өнөөдрийг хүртэл ирсэн туршлах нь зам нь өөрөө тийм байсан учраас нэг тийм өөр юм ирж байгаа гэдэгт магадгүй итгэхгүй л байгаа хэлбэр байх л да ер нь бол. За ингээд уншлага энэ хүрээд өндөрлөө. Тийм. За уншлагыг сонссон баярлалаа, талархлаа. За амжилт хүсье. Танд тийм зөв сонголтыг хийж тийм амьдралыг гоё зөөр өөрчилж гоё сайхан эргэлтийн цэг байна шүү гэдгийг дахин хэлчихье. Тийм. За баярлалаа. За одоо 2 дугаар группийн уншлага хэлэх гэж байна. За 2 дугаар группийн таны сонгосон үзэр. За энэ байна. За тэр сонгосон хөзрийн мессежийг бас хүргэнэ тийм. За одоо сонгосон хөзрүүдийг дан Oracle message картууд байгаа. Тийм. За distance за өнөөдөр нэгээр гаргаад явна. Distance horizons гэдэг. За энэ horizons хөзрөөр яг юу хэлэх гээд байна тийм. За таны амьдрал шин зам руу орж байна гэсэн үгийг хэлэх гээд байна. Шин зам руу. Холоос тийм. Одоо нэгсэндээ боломж гарч ирнэ танд. Амьдралаа өөрчлөх. Боломж гарч ирнэ. Магадгүй энэ хараа. Усан онгоц. Энэ хөлгийн зангуу байгаа байхгүй юу? За эднэр юу хэлэх гээд байна гэхээр таныг магадгүй өөр тийшээ аялах, газар орчин юмаа өөрчлөх. Энэ одоо сая нэгдүгээр групп дээр бас яг ийм бас нэг юм боломж ингэж явах боломж
байга газраа өөрчлөх боломж гэдээсэн. Ер нь одоо манай Улаанбаатар маань ч юм уу одоо хаан чимтэй Монголд маань амьдрах жоохон хэцүү болоод хүмүүс ингээд хаашаа ч нэг тийшээ явъя гэд ингээд идэг болчихоо яач. Ер нь л нэг тийм өөрчлөх боломж ийш тийшээ явахыг хүссэн хүмүүсийн хүсэлтэй л нэг яг ингээд нэг гарч ирээд байна ер нь тий. Сайн нэг эсвэл та бас 1-р групп 2-р групп 2 дээр нэлийн эргэлзэж шийдсэн байж болно бас тийм. Ер нь эхлэлийн үзрийн карт бас нэлийн ижил төстэй энергийг заагаад байгаа байхгүй. Танд боломж ирж юм. Орчноо өөрчлөх, газраа өөрчлөх, эсвэл аялах, эсвэл нэг тийм үйл хөдлөл авч нэг тийшээ хөдлөх боломж ирж байна гэдгийг хэлээд байна тий. Ямар ч гэсэн таныг одоогийнхын байгаа газар үлдэхгүйгээр нэг тийшээ явна гэд хэлээд байгаа байхгүй тий. За дараагийн үзрээр энэ үзэр тий. Unexpected income. Орлого тий. Магадгүй энэ нь одоо тий одоо таны одоо төлөвлөөгүй байсан орлого гэх юм уу? Гинтийн орлого гэх юм уу? Тий. Та надад одоо сар бүрийн цалин авдаг хүн бол цалин авах нь тодорхой, нэг юм орж ирэх нь тодорхой тий. Тэгэхээр төлөвлөгөөнөөс гадуур орлогыг хэлээд. Гинтийн. Магадгүй ямарваа нэг юмд гинтийн нэг ашиг олох ч юм уу тий. Эсвэл бүр олж олж болно шүү дээ тий. За танд ийм боломжтой орж ирж байна. Ашиг, мөнгө, боломж. Энэ нь зүгээр бас ишээ бүр мөнгө болох боломжч байж болно тий. Магадгүй эсвэл нөгөө бонус, шагнал, урамшуулал. Эсвэл одоогийн байгаагаасаа одоо өөрчлөгдсөн шинэ ажил. Бага газар дээр байсан ч гэсэн магадгүй цалин арай жоохон өссөн өөр ажилч гэдэг юм уу тийм ээ. За иймэрхүү төрлийн орлого шинэ боломжууд танд орж ирж байна гэсэн. Энэгээр бас нэг үйл хөдлөл магадгүй ийш тийшээ явсан газраас ашиг олж болох юм те. Эсвэл энэ таны хүсэл байж болно. За одоо мөнгө жоохон темирхүү нэг ингээд юу яах юм. Нэг өөр тийшээ шилжээд хөдлөөд ажиллавал бас тийм дараа өөр болох болоо гэсэн. За тиймэрхүү төрлийн энергиуд танд орж ирж байна гэсэн үг шүү тийм. За дараагийн үзэр нь Mouse үзэр тийм. The Garden гэдэг энэ хоёр үзэр сонгогдсон байна. За эдгээр үзрүүд яг юу хэлж байна? Жаахан стресс нервтэй байгааг илэрхийлээд байгаа шүү тийм. Танд жаахан стресс нерв. За энэ Garden үзрээр яг юу гэж нэхэр энэ гэсэндээ сошиалын орчныг хэлээд байгаа байхгүй юу? Магадгүй интернет, онлайны сошиал орчин. Эсвэл аягүй олон хүн цугласан ийм газарт нэг жоохон тийм. Хүн чинь нөгөө олон хүн цугларчихсан иймэрхүү газарт нэгсэн доо стресстэй байдаг шүү дээ. Нэг тийм амар тайван амгалан байж болохгүй. Зарим хүмүүст нь тийм боломж байгаа биш ээ тийм одоо нэгсдээ энерги орж ирж байгаа. А зарим нь болохоор нэгсдээ сошиалын хит их мэдээлэл одоо бүр ингээд нэг зах замбраагүй эмх замбраагүй их олон мэдээлэл донд нэгсэндээ төөрч стресст хийгээд байна. Зарим нь бүр ингээд зүгээр ингээд ажлын орчны стресс бас байж болно тийм. Ер нь л тийм олон хүнтэй орчин, олон хүний энерги холилдсон ийм орчноос жоохон стресстэй жоохон ядрахыг хэлээд байна. Тэгээ тэр болгоныг жишээ нь онлайны орчинд хэтэрхий олон цаг байснаас болоод тэр болгоныг ингээд юу гэх юм мэдээлэл алдахгүй гэл ингээ юм болгоныг өстэй ингээл үзээд идэг те. А тэр болгон тарих толгойч үнэхээр ингээд цаагуур нь одоо стресстэй нерв төлөөд ядраагаад байгаа гэдгийг магадгүй нэгсэндээ жоохон анзаарахгүй яваад байгаа гэж магадгүй шүү энэ цаг үедээ тий. Гэхдээ энэ одоо танд ирж байгаа энерги удахгүй танд юу тохиолдох вэ гэдгийг уншиж байгаа учраас та мэдээж гадарлаж эхэлнэ ахaltaа аль нээсэн ч гэсэн тий. За time to act гэдэг энэ хөдөр маань сонгогдсон байна тий. Time to act. За time to act хөдрөөр болохоор яг юу хэлэх гээд байна вэ гэхээр энэ болохоор тий их тийм бас гоё мессеж карт байгаа даа тий. Time to act маань. За энэ хөдөр нь болохоор тий нэгсэндээ үйлдэл авах цаг ирлээ тий. Акшн авах цаг ирлээ гэдэг байгаа байхгүй юу? Акшн. Ямарваа нэг юм нэгэсэндээ чи заавал урьдчилан мэдсэн чиний төлөвлөгөөний дагуу бол явах бол ямар ч шаардлагагүй тий.
эхний алхмыг нь ихтэй дөөрөө ингээд нөгөө хий гэж байгаа байхгүй. Та тийм нэг ийм үйл хөдөлгөөн авах гээд эсвэл энэ ажлын байрыг солих гэж ч юм уу. Энд дэр хэрв таны зан ааш характертэй нэгсэндээ удаан бодож боловсруулж төлөвлөсөн юм хийдэг ийм төрлийн зан характертай хүн хэрв та энийг сонгож байгаа бол заавал тэгэж нэг юм болгоныг төгс болгосны дараа үйлдэл хийх бол ерөөсөө хэрэггүй байхгүй. Та ямар ч гэсэн эхлээд ингээд акшн ав буюу ингээд нөгөө үйлдэл хий гэдэг байгаа байхгүй юу. Яагаад гэвэл танд ингээ юу тохиолдсон байсан ч гэсэн та төлөвлөсөн ч вэ төлөвлөөгүй ч вэ ард нь гарна гэдгийг нэг хэсэндээ хэлж байгаа. Хамгийн гол мессеж нь тийм. Төлөвлөсөн төлөвлөөгүй аль нь ч адилхан танд асуудал тулгархад та нөгөө нэг ард нь гарсан л байх болно угаасаа. Нэгсээ та өөрөө бэлэн байгаа. Тийм, бэлэн байгаа байдлыг чинь хэлж байгаа. Заавал төлөвлөх бол шаардлагагүйгээр бэлэн байгаад байгаа гэсэн үг. Тийм. Энэ эхний үзэр чинь яг юу хэлж ирсэн бэхээр одоо энэ төр холбоод хэлээ л дээ. Та нэг хэсэг ингээд зогсон байдалд байсныг хэлээд байгаа байхгүй. Ичижи тэши косого хэнка дэс гэдэг. Одоо энэ акшн авахаас өмнө та нэг гэсэндээ жоохон юм зогсонг байдалтай байгаад байсан гэсэн үг. Энэ төр зогсох нь бол өөрчлөлтийн зэг юм. Одоо нөгөө нэг гэрэл тохоогоор ярих юм бол тэгээ нөгөө улаан гэрэл дээр төр зогсдог гэсэн. Шар болохоор ингээд төр зогсоод тий. Ногоон байхаар нь дагвж тавьчихсан шар болохоор төр зогсоод улаан болоод эргээд ногоон болоод тасдаг. Яг эдэрийг хэлээд байгаа байхгүй. Тэр та саяхан нэг хэсэг төр зогсонг байдалтай байсан бол одоо хөдөлж эхлэх цагчнаа гэж. Өнгөрсөн бүхэн бол тэр өнгөрсөн нь юу тохиолдоод яасан хийсэн байх нь юусаа хамаа авахгүй тэр бол тэндээ үлдсэн тийм үлдсэн. Одоо бол харин хувь заяа шинээр эргэж байна. Танд акшн авах цаг үерлээ улаан гэрэл асчихсан бол одоо ногоон гэрэл асгах гэж байна гэдэг хэлээд байна. Танд удахгүй тийм цаг үед чинь ирж байна. Харин наан энэ онлайн сошиал энэ олон хүнээс стресс авдаг энэ асуудлыг жоохон өөрийнхөө хувьд жоохон зэгцлэх хэрэгтэй байхаа тийм. Энэ бол яалчгүй та магадгүй төр зогсонг байсан учраас онлайн дээр тэгээд айгүй олон цагийг өнгөрөөгөөд исэн. За тиймэрхүү төрлийн хүмүүс байгаад байгаа хоо тийм. Тийм учраас энэ хөзрийг сонгосон болоо да гэж хэлмээр л байна. За дараагийн хөзөр тийм ээ. Юу хэлэх гэдэг вэ? Танд болохоор тэнэг зогссон юм шиг удаан тий харагдахгүй байгаа юм шиг боловч ирээдүй бол тий ерөөсөө тийм биш ээ ирээдүй бол тий маш том үр дүн өгөх цаг нь одоо ирж байна гэдгийг хэлэх гээд байгаа байхгүй юу. За innocence нэгсэндээ та innocence гэж энэ цаг үедээ оршихыг хэлж байгаа. Ер нь бол тий маш тайван ухаалаг хүнийг хэлж байгаа. Өнгөрсөн төгөө зууралддгүү. Яг одоо энэ цаг үеэсээ тий яг илүү яг одоогийн миний байгаа нөхцөлд яг юу хийх вэ? Юу боломжтой вэ? Гэдгийг яг бодитоор нь олж харж байгаа нэгсэндээ ухаалаг тийм туршлагатай. Тийм нэгсэндээ тийм тайван амгалан хүнийг хэлдэг. Энэ магадгүй таны дотоод ертөнд таныг одоо ийм болж өөрчлөгдөж байгаа. Та хуучин та бол арай өөр төрлийн хүн байсан бол магадгүй энд төр зогсолт авснараа та өөр хүн болсон шүү гэж танд хэлхийг хүсэж байгаа шиг байна л да. Гэхдээ юу гэж энэ нэг хөзөр хахад гарч ирж байгаа. Энэ юу гэхээр энэ таны энэ хөзрүүдтэй холбогдоод байгаа шүү байгаа. Стрессдсэн, ядарсан. Энэ нь тань өөрөөдөө хаанаас эхлэлтэйгээр онлайн сошиал орчин эсвэл хэтэрхий олон хүнд байдаг байдлаас ч нэ эхлэлтэй. Хүн яг нэг өөрийнхөө яг юу хүсэж байгааг, яг хэзээ хөдлөх вэ, яг яах ёстой вэ гэдгийг мэдхийн тулд яг л өөр дөрөө оршиж ганцаараа байж бодож тунгаах нэгсэндээ танд та өөртөө тийм цаг боломж цаг хугацааг олгохгүй ерөөсө хэтэрхий олон мэдээлэл донд одоо ингээд одоо нэгсэндээ төөрж ядарч өөрийгөө одоо энэ энергийг барж одоо нэг стресстүүлээд байна гэдгийг энэ гурван хөзөр маань тийм юм илэрхийлээд байна. Уул нь магадгүй та энд төр зогсолт хийсэн байхдаа илүү сайныг олохгүй илүү хайлт хийгээл их олон юм ингээд байсан баг. Гэтлээ тэгснээсээ магадгүй та нэг тийм магадгүй олон юмнаас хүн суралцаад энэ цаг үе дээр тийм
одоо яг нэг бодиттой илүү ухаалаг. За хамгийн чухал нь яг юу юм? За яг юунаас эхлэх үү гэх жишээний одоо юу болсон гэдгийг хэлэх гээд ах шиг байна танд тийм. Мэдээж хүн суралцсанараа тийм өөрчлөгдөн л доо тий. За энэ дээр одоо хүртэлх дандаа нэгсэндээ Oracle message card-уудаас одоо юу авсан гэсэн үг. Мессежүүдийг тий хөзөр болгоны мессежүүдийг одоо мэдрэмжээрээ тайлж одоо ингээд уншиж дууслаа. За одоо болохоор 3 төрлийн яг 3 ширхэг одоо тарот хөзөр бас нэмэлтээр татаж үзсэн байгаа. Энэ мессежүүдээр яг танд юу хэлэх гээд байна вэ гэд тий 3 хөзөр татсан байна. Тийм 3 хөзөр татсан. Өнөөдрийн хөзрүүд маань нэлээд тийм бараан зургалтай. Ер нь яг хөө танд чухал тэр зургал нь гол нь биш. Тэгээд хөзрүүд танд юу илэрхийлэх гэж байна вэ гэдг нь л одоо мессежтэй хамгийн чухал нь тэрэндээ байгаа тий. За, Nine of Wands хөзөр. Queen of Pentacles хөзөр. Энэ хөзөр тий Queen of Pentacles. За, тэгээд Two of Pentacles байгаа байхгүй юу? Хоёрын пента. За, эдгээр хөзрүүд юу хэлэх гэж байна? Одоо ерөөсөө тийм бууж өгөх гэж мэдээж хинч яагаагүй. Илүү бууж өгөхгүй тулд их суралцаж магадгүй тэрийгээ бүр стресс болтол нь ингээд суралцсан байхаа өөрөө тий. Таны нөхцөл тиймэрхүү байх шиг байна. За тэгэнгүүт та бол бууж өгөхгүй тийм. Санхүү бол тогтворжаад ирнэ. Тийм санхүүгийн байдал бол одоо танд тогтворжаад ирнэ. Тийм. Энэ Queen of Pentacles өдрөл санхүү тогтворчихыг хэлдэг байхгүй юу? За тэгээд Two of Pentacles тий өөрийнхөө амьдралаа одоо нэгсэндээ өөрийн амьдралдаа контрол одоо юу гэх юм? Одоо контрол балансаа барина гэсэн үг. Одоо өөрчлөлт ирж байна. Тийм болохоор та магадгүй ийм санхүүгээ тогтворжуулахын тулд энэ сошиал орчинд их мэдлэг мэдээлэл хөрвүүлж ингэснийхээ бас таны одоо бас юу гэж болно те. Тэгэхээр танд одоо ирж байгаа юмнууд бол бууж өгөхгүй өөрийгөө бол тодорхой хэмжээнд одоо ерөөсөө тий хүрх газар нь хүрэхийн тулд бол одоо санхүүгээ тогтворжуулахын тулд одоо амьдралд бол баланс тэнцвэрээ олж барьж авнаа гэдгийг танд удахгүй болох гэж байгаа юмнууд гэхээр удахгүй та гоё амьдралд балансаа олно гэдэг. Ажил төрөл, мөнгө, санхүү, орлого бүх юм танд одоо нэгсэндээ балансаа олоод ирнэ гэдгийг хэлэх гээд байна. За. Яг олон хүмүүсийн дунд ингэж нэг онлайн сошиал орчинд бас зарим улсууд энэ онлайнаар ажил хийдэг улсууд гэж бол. Тэр дундаа бас жоохон ядарж байгаа байж магадгүй. Зөвхөн тэр тийм мэдээлэл олон гэхээс илүү. За тэгээд өөрсдийнхөө нөхцөл байдал дээр тийм одоо нэгсэндээ тааруулж ойлгороо тийм. Хүн болгон тийм нэг л хүний уншлага биш учраас хүн болгоны нөхцөл байдал өөр байгаа. За тэр тийм ямар ч гэсэн тэр нэг олон хүнтэй харьцдаг юм дээр нэг жоохон ядарч стресстэй байгаа. Тийм төрлийн хүмүүс бас сонсох гээд байх шиг байна л гэж хэлэх гээд байна да. За ингээд 2 дугаар группийн уншлага үндсэндээ бол утга санаа нь бол тий бүгдийг базаад нэг хэлэхэд бол тий таны амьдралд бол удахгүй бол илүү тогтвортой, илүү бодиттой өөрчлөлт бол орж ирнэ. Та өөрийнхөө үн цэнийг ойлгоно, тийм мөнгө санхүү амьдралын нөхцөлөө илүү сайн барьж одоо тэнцвэрийг олж эхэлнэ, тийм. Гэхдээ мэдээж энэ бол тийм амархан бол ирээгүй, тийм. Удахгүй юм болно гэдгийг хэлээд байна л да, тийм. Ажил, мөнгө, хувийн амьдрал гэдэг олон зүйл ингээд давхцаж орж ирж байна л да мэдээж. Мэдээж энэ бол хүн болгонд давхцаж орж ирдэг ийм цаг үеийг л илэрхийлж байна. Гэхдээ та энэ дээр хит их ачаалал авахгүй жоохон тийм өөрийнхөө эрүүл мэнд талаасаа жоохон анхаарал өгчөөрөө гэж хэлмээр л болж байна тийм. За ингээд 2 дугаар группийг сонгосон хүмүүсийн маань уншлах энэ хүрээд өндөрлж байна. За танд баярлалаа, баяртай амжилт хүсье. За
одоо 3 дугаар группийн уншлага эхлэх гэж байна. За 3 дугаар группийн уншлага энэ үзэхгүйши саумио гэдэг. Гоё үзэсгэлэнтэйг нь олж харъя гэсэн санаа шүү тий. Үзэсгэлэнтэй гоё сайхан болгоныг олж харъя гэсэн үг. За сонгогдсон хөзрүүд. За ойрын хугацаанд чамд юу тохиолдох вэ гэдэг сэдв дээр энэ хөзрүүдээр уншлага хийх гэж байна. За энэ хөзрүүдээс ерөнхийд нь харахад бол те маш тийм хүчтэй манифест бас хийгээд байгаа юм уу да. Тэгээд хүчтэй манифестийн бас нэг тийм жоохон хайрын тал дээр хүчтэй манифест хийж байгаа болов гэж хэлмээр нэг тиймэрхүү энергиуд ерөнхийдөө бол бас давамгайлж инлээ шүү. За таны бодол болохоор те хүсэл биелүүлэх одоо тийм боломж нь айгүй тийм маш хүчтэйгээр ажиллаж байна гэсэн. Нэгсэндээ манифест хийж байгаа бол манифест чинь биелэх боломжууд танд маш их одоо тийм боломжтой цаг үе чинь байгаад байна гэсэн үг тийм. Ер нь дотроо маш нэлээ юмыг ингээд бодоод төсөөлөөд тий. Тэр төсөөлж бодсон юмнууд ч одоо нэгсэндээ бодит байдал дээр одоо ирэх байгаа гэсэн санааг хэлээд байгаа байхгүй юу? За энэ тэр change гэдэг те юм өөрчлөгдөж эхэлж байгааг. Зайлшгүй одоо нэг өөрчлөлтийн цаг үе. Ерөөсөө энэ болохоор те яагаад гэвэл энэ нэгсэндээ өөрчлөгдөөсөө гэж та өөрөө хүсэж нэлээд бодож боловсруулж манифест хийсэн. За тэрний чинь үр дүн энэ өөрчлөлтүүдээр одоо танд ирэх гээд байна гэсэн санааг энэ хөзрүүд илэрхийлээд байгаа юм тийм. За instant manifestation гэдэг бас их сонин тийм гоё хөзрийг бол бас сонгосон байгаа даа. За эдгээр хөзрүүд дээр те за танд одоо та нэлийн хайрын тал дээр л нэлийн хүчтэй манифест хийсэн юм одоо хайртай хүнээ байд юм уу эсвэл сайхан хайр ирээсэ гэж байд юм уу те эсвэл одоо надад тохирох ингээд яг тэр талын таны нэг тийм хүсэл мөрөөдөл нэлийн биелэлээ олох гээд байгаа цаг үеийг одоо энэ хөзрүүдээр үндсэндээ илэрхийлээд байна л гэсэн үг л те. За энэ одоо өнөөдрийн мессеж картууд те ихэнх нь Oracle мессеж карт 2 нэлийн гоё хүчтэй одоо юу өгөх те мессеж өгөх Oracle message картууд. Тийм. За энэ тавих юм байна. За тэгээд 3хан ширхэг таарах хөзөр сугалсан. Тийм 3хан ширхэг. За Six of Wands. За Ace of Wands. Тийм юмны гоё шинэ эхлэлийг илэрхийлээд. Тэгээ Five of Cups буюу өнгөрсөнд нэг жоохон урам хугарсан байдал одоо засагдаж эхэлж байна гэдгийг ингээд хүчтэйгээр илэрхийлсэн хөзрүүд нэг өсөндөө та сонгочоод байгаа гэсэн үг. За. Ойрын хугацаанд хайр, харилцаа, хайртай холбоотой тийм харилцаатай холбоотой одоо том боломж, том өөрчлөлт бүр ингээд зайлшгүй орж ирнэ гэж ойрын хугацаанд бүр хизээ орж ирэх вэ гэж одоо бодох биш. Бүр зайлшгүй тань дээр одоо орж ирнэ. Яагаад гэвэл та энэ бүхнийг өөрөө татсан. Өөрөө өөрлөгөө манифест хийж татсан юм чинь. Ерөөсө санамсаргүй юм бол биш гэсэн үг шүү тийм. За тэгээд энэ тэ ажил төрлийн тухайд юм уу амьдрал хайрын тухайд юм уу та энэ бүгжээр бол тийм энэ амлалт тийм холбоо харилцааг илэрхийлдэг. Ийм зүйл танд одоо яг нэг эхлэх магадлал маш өндөр байна гэсэн үг. Магадгүй та сайхан хань, сайн хайр юм одоо хүсэж манифест хийсэн бол тэр чинь хэрв та сайхан ажил, сайхан гэрээ, одоо сайхан ирээдүйтэй одоо мөнгө санхүүгийн байдлын талаар манифест хийсэн бол за тэр чинь та юуг хүсэж манифест хийсэн бэ? Тэр чин тань руу ирж гинэ гэдгийг л одоо нэгсэндээ хэлж илэрхийлэх гээд байгаа маа тий. За тэгээ бүггээд буюу энэ тий энэ одоо энэ ч нэг гэхдээ хайрын тал дээр их тийм гоё нэлийн өндөр манифест хийсэн тал руугаа их илүү илбэг болоо гэж хэлэхээр яагаад гэвэл тэр бүггээд буюу нэг баглаа цэцэг тий
Баглаа цэцгийг магадгүй энэ хайртай энэ хосоосоо хэн нэгэн хүлээж авах бах. За зарим нь болохоор тэр манифест хийсэн дээр ажил төрлийн байдал дээр шинэ үүд хаалгыг нээгээд за тэрэн дээр магадгүй гоё цэцгийн баглаа энэ төр тавьж шинэ эхлэл, шинэ гоё цэцэг дэлгэрж ингэж нэгсэндээ юу хийж гинэ гэсэн үг тийм орчныг бүрдүүлэх одоо тийм гоё манифест. Тэр нь нэгэсэндээ энэ хоёр төрлийн хүмүүс зарим нь хайрыг, зарим нь ажлын төрөл дээрээ аль нь ч байсан таны одоо өөрөө хийсэн манифест чинь үр дүн танд одоо ирж байгаа гэдгийг хэлэх гээд байгаа байхгүй юу? За, энэ бүхэн ирэхийн өмнө яг юу хэлэх гээд байна? Та өөрийгөө нэг үнэлэх хэрэгтэй байна. Үнэлэх. Та ингээд нэг гоё хүсээд манифест хийгээд байна. Тэгтээ өөрийгөө жоохон дутуу үнэлээд байгаа гэж магадгүй. Таны хүссэн юм өөр дээрээ дуудаад биелэх хүртэлх та тийм хэмжээний тийм хүчтэй чадaltaй нэгсэн доо та чадчихжээ шүү дээ. Тийм чадчихжээ гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр өөрийгөө яг бодит байгаа байдлыгаа эргээд нэг сайхан үнэлээд дүгнээд би яг хинбэ гэдэг дээрээ жоохон үнэлж дүгнэж цэгнээрээ гэд хэлмээр байгаа. За. Өөрийнхөө үзэхгүй ши байдлыг бас харж болно. Үзэхгүй ши гэдэг нь өөрийнхөө үзэсгэлэнтэй байдлыг тийм. Хүн нэг өөрийгөө нэг жоохон дутуу үнэлсэн жоохон тийм үнэлэмж нэг жоохон дутуу байгаад байгаа. Энэ байдлыг бас жоохон танд сануулах гэдэг юм л да үзрүүд байна тий. За энэ бүхэн танд яг хизээ биелээд хизээ энэ удахгүй танд юу тохиолдох вэ гэдэг мессеж. Энэ бүхэн яг танд яг бодитоор хизээ ирэх вэ гэхээр өөрийгөө би үн цэнтэй хүн, би чаддаг хүн, би чадсан хүн. Ер нь өөртөө маш их итгэлтэй болсон цаг үед энэ бүхэн чинь тань дээр ирэх гээд байна. Тэр үед таны амьдрал тэр чигээрээ өөрчлөгдөн. Түр зүрээш ч биш, тэр чигээрээ. Яг тэгвэл та ийм хүчтэй манифест хийж чадчихээн. Энэндээ итгэсэн цаг үед бусд нь те угаасаа ингээд болох байсан юм байна, болдсон байна, би чаддсан байна гэдэг дээр та нэгсэндээ итгэлтэй болох байхгүй юу? Яг тэр цаг үед таны энэ өөрчлөлтүүд яг бодитоороо тань дээр ирнэ. Таны хүссэн юм чинь баг бодсноос ч хурдан тань дээр ирэх гээд байна. Та энийг нэгсэндээ яг нэг анзаарч чадах уугүй юу те? Энэ чинь айгүй тийм чухал болох гээд байна л да. Яг баг гинтийн ч болчихж байгаа юм шиг нэг хүсээд нэг удаагүй саяхан манифест хийсэн чинь удахгүй тань дээр нэг ингээд баг бодит болоод ирэх гээд ингээд. Тэгэхээр та өөртөө эргэлддэг байсан эргэлзээ бүхэн арилаад өөртөө бүрэн төгс амир итгэдэг болсон цаг үед ерөөсөө бүх энийг барагд ингээд болчих байсан юм уу гэдэг шиг л нэрээ та тэгж ойлгох гээд тийм юмыг өөр өнцгөөс харж үзэж сурах гээд байна л дээ. Гэхдээ манифест ихтэй мөрөөдөл дундаа төөрөх хоёр бол бас өөр штэ. Энэ бүхнийг ойлгож ухамсарлах бас зайлшгүй шаардлага бол байна. Манифест гэдэг чинь зүгээр мөрөөдөд ахаар мөрөөдсөн болгоно ярьчлаа гэдэг бас ойлголт мөн үү? Бас яг юу вэ? Өөрөө энергийн төвшин өндөр байх шаардлагатай юу? Хэрв манифест гэдэг зүгээр мөрөөдөл байгаад за тэр нь яг хин нэгэнд гим хоргоо байлаа ч гэсэн зүгээр шунал шиг байж болохгүй байхгүй юу? Манифест гэдэг юм чинь өөрөө зөв энерги дээр зөв өөрөө байгаа байдал бодит байдал нь өөрөө бас зөв байх ёстой. Бүр зайлшгүй тийм шаардлагатай байгаа байхгүй юу? Нэгсэндээ шунлаа өдөөгөөд манифест хийгээд ээж бол болохгүй. Эсвэл хитрхи нэг тийм хүүхчиг мөрөөдөд ээж болохгүй. Энэний нэг тэр нөгөө яг юм аль хүртлээр зөв бэ гэдэг дээр одоо нөгөө тэр үл яг хүний ухаарал өөрийгөө энергийн төвшөнд хаана авч явах вэ гэд ингээд юм бүхний нөгөө нэг учир утгатай байдал байхгүй юу? Тэгээ хэрв та тэрний яг гол баланс цэгийг олж чадах юм бол юм бүхэн болохгүй юм гэж байхгүй юм байна гэдгийг нэгсэндээ яг ойлгож ухаарна гэсэн. За тэгж ойлголтыг авсан цаг үед бол
нэгэсэндээ чи яллаа л гэсэн үг тийм. Ялалт чинийг гардаг тий. Хүссэн зүйл чинь биелэх өдөр ойрхон боломж бол маш өндөр байгаа гэсэн үг. Тэг бодож байгаа хүсэж байгаа юм чинь зүгээр мөрөөдөл бол ерөөсөө биш байгаа тоххой тий. Боддоор болж эхэлнэ гэдгийг бүр ингээд дахин хитэн хөзрүүд мань бүр хилээд байна л да тий. За хайр орж ирэх магадaltaй тий. Зарим нь ажил орж ирэх магадaltaй. Тэгвэл энэ нь тий маш хурднаар гэсэн үг шүү. Хурднаар. За хөзрүүд мань эдгээр тий Oracle message card. За эдгээр хөзрүүд мань ерөнхийдөө танд ийм мессежийг танд дамжуулж өгөөд байна. За таны сонголтын тий юмны үзэсгэлэнтэйг нь гоо сайхныг нь гоёыг нь олж хараа гэсэн энэ карт мань танд яг юу хэлэх гээд байна? Энэ та өөрийнхөө энерги сонгосон сонголтын чинь карт тийм ээ. За энэ өдрөөс өгж байгаа мессежийг танд дамжуулъя. Чи зарим үед энэ дэлхийг эсвэл нөхцөл байдлыг сөрөг талаас нь харж бүх зүйл чиний эсрэг мэт санагдаж магадгүй. Гэхдээ хамгийн чухал нь яг юу вэ гэхээр чи юуг нь харна тэр чин чамд ирнэ. Чи үзэсгэлэнтэй талыг нь олж хараад гой сайхныг нь олж харах юм бол үзэсгэлэнтэй гой сайхан чамд ирнэ. Яг л чиний манифестийн хүчтэй байгаа. Чи сөрөг болгоныг олж харах юм бол сөргөн чамд ирнэ. Байгаад байгаа байхгүй юу? Энэ хөзөр энэ хоёр чи айгүй учир утга нэгтэй. Тэгэхээр чи өөртөө сайн сайхныг хүсэж байгаа бол зөвхөн үзэсгэлэнтэй гоё. Ямар ч муухай юмнаас ямар ч бодит байдал ямар ч муухай байсан тэр дундаас одоо нэг байгаа шүү дээ тийм. Намгын дундаас ч одоо нэг шавар өмхийн намгын дундаас ч үзэсгэлэнтэй гоё цэцэг дэлгэрдэг гэдэг шиг. Хүсхийн болвол ямар ч бохир газар ямар ч бүтэхгүй хүмүүс дундаас чиний харах харахнууд гоё нь байвал гоёыг л олж харна гэсэн үг. Чи зөвхөн гоёыг нь олж харж болно. Бохирыг нь муухайг нь таалагдахгүйг нь харахгүй байж болно гэсэн үг байхгүй. Тэр чиний сонголт байгаа байхгүй. За тийм болохоор гоёыг нь олж харуул гоён чамд ирнэ. Саарыг нь олж харуул саар нь чамд ирнэ гэдгийг айгуу тийм энэ нийт хөзрийн уншлагаар дамжуулаад танд хэлэх гээд байгаа хамгийн чухал санаа нь тэнд яваад байдаг. Тэгэхээр та яг юун дээр төвлөрөх, юу бодох хэрэгтэй болж байна те. Юу харан түүнийгээ татна гэдгийг. Юутай хайрцан түүнийгээ татна. Юун дээр төвлөрөн түүнийгээ татна гэдгийг. Тэгэхээр энэ манифестийн чинь хүч бас таны бодсон төвлөрсөн юм их чухал байх гэдгийг хэлээд байгаа байхгүй юу? За энэ тийм хурдан татдаг гэдэг хөзөр та сонгосон байгаа. Таны энэ уншлагын донд гарч ирсэн сонгогдсон хөзөр байна. За энэ хөзөр яг юу хэлэх гээд байна те? Бүр мессежээр уншаад өгье л дээ. Чиний сэтгэл ба оюун ухаан нэгэн зэрэг ажиллаж байна. Зүрхэндээ тээж буй хүсэл мөрөөдлийг бодит болгох хүчийг үүсгэж байна. Чамд алдах зүйл байхгүй. Харин чи өөрөө тэр мөрөөдлийг тээж явна. Чиний хүсэл цэвэр үнэн учраас амьдрал чамд тийм хариуг л өгнө. Одоо болохоор чиний хийх зүйл яг юу вэ? Чи эргэлзэх хэрэггүй. Зүгээр хүлээн авахд бэлэн бай. Ямрын ч байсан. Ягаад гэвэл ямар ч байсан чиний одоо өөрөө чинь хүссэн, өөрөө чинь бодсон, өөрөө чинь төвлөрсөн юм байгаад байгаа гэсэн үг. Надад ийм юм явууллаа хорвоо ертөнц инглээ тэглээ биш. Ягаад гэвэл төвлөрсөн юм чинь чамд ирээд байгаа гэдгийг нэгсэндээ ойлгуулах гэдэг юм л дөө. Тийм. За гихэр айгу тийм үнэхээр бас амьдралд их тийм чухал хэрэг болохоор тийм мессежүүд 3 дугаар группийнхан бас нэлээд гүн гүнзгий уншлагатай гүн гүнзгий одоо тийм дотоодын процесс юуг те илэрхийлсэн нэлээд бас тийм одоо сүнслэг чиглэлийн ч бас мессежүүд энийг нэг хэрэг тийм жоохон сүнслэг жоохон ирээдүйн энерги янз янзын юм бодож сонсдгоо ойлгодгоо хүмүүс бол тэр болгоныг ойлгохгүй болов. Тийм. Тэгэхдээ та энийг сонгосон байгаа учраас энэ бол танд зориулагдсан мессеж байна гэж хэлмээр байна тийм.
За ингээд манай 3 группийн уншлага дуусч байна. За уншлагыг минь богинохон хэдэн мессеж картуудаар уншлагыг танд хүргэлээ. За уншлагыг минь сонсож хүлээж авсан танд баярлалаа. Амжилт хүсье, баяр таа.